Та юу байгаа вэ? Өрийн дэвтэр гэж байгаа. Энэ хэдэн жил болж байгаа дэвтэр юм? Хавц хувцасгүй болсон. Дүрц нүрийн дээрээсээ заяа. За. Дөрөв. Байхгүй ч самууг тэгээд. За, Азагийн өр ингээд дарагдсан шүү. За, ингээд өрийн дотор үндэсний блог эхлэхэд бэлэн болсон байна. Тэгээд байн байн байн. Яа, нөгөө нэг залуу үеүсээ ажил муухай орилж байгаа аймар хэцүү. Уул би чиглээ байн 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 гэж. Тэгээд хүүхдүүд орсон нэг сайн байн байн гэдэг хэвчээ. За. За, өнөөдрийн манай дугаарт мэдэхгүй ажил тэгээ жүжигчид тэдний нүүр царай манай Анар сайхан хоёр маань оролцсон байна. Урилга хүлээн авсан баярлалаа. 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 Аа, бид хоёрын бол үздэг нэвтрүүлэг үзэх дуртай. Авлаа сүүлийн дугаарыг л үзчихээ. Үздэг шүү, үздэг тий. Аюу гоё дуртай, үзэх дуртай. Хэзээ өргөх болоо гэж байж. Харин тий бодоод байж байлаа. Анар орё гэхээр орё орё гэж. За, сонин сайхан юу байцгаана? Өө, тайван сайхан. За, сайхнаа маань. За, ойрын сонин сайхан. Тойрны яг дарга нь хэн юм бэ? Анар. Эрэгтэй хүн чинь хамаагүй юмны босс шүү дээ тий. Тэгээд ойрын сонин сайхан гэх юм бол Анар бид хоёр яг сая өнгөрдөг 108 сард би нөхөр чинь хайртай гэдэг rom com романтик инээдмийн кино яг IPTV зориулаад оруулсан байгаа. Тэгээ одоо бол ерөнхийдөө бол бүх IPTV OTT-ийн ер нь бол видео санд орцоо байрцсан байгаа гэсэн үг. Бүх платформ. Тийм, бүх платформудаар орцсон байгаа. Тэгээд захаасаас үзээ сэтгэгдлүүд бол илгээж байгаа. Тэгээд манайхан бас үзээгүй хүмүүс байх юм бол үзээрэй. Тэр нөгөө би юу үзэхгүй нөгөө ээжтэй хэсэг шүү дээ. Тэ хүргэмнээ танилцуулдаг. Тэр бол нэрээ үнэхээр тэгээд би харсан энийг арай өөр хийстэй нэг бас нэг ийм одоо комеди дундаа нэг жоохон хэтрүүлэгт комеди гэж байдаг шүү дээ. Тэ тэр тал руугаа жоохон бас чиглэсэн байлээ тэ. Тэр нь ч магадгүй зүгээр яг нөгөө одоо жишээ нь би зүгээр өвдөө бодлоор яг хоёрыг болохоор манай одоо хүүхдүүд хүүхдүүд байнга үздэг байхгүй. Тэгэхээр яг хүрээлэл маань ингээд яг ийм одоо өсвөр насны хүүхдүүд учраас бас нэг тиймэрхүү комеди чинь бас нэг аймар гоё хүүхдүүдэд ийм гоё ирдэг байхгүй юу? Энэ кино маань болонгуут бүх насныхан үзэх боломжтой. Ялангуяа манай бага насны дүү нар маань илүү үзэх юм бол өөрсдөнд нь мэдрэмжийг нь шууд өгсөн жүжиглэлтүүдтэй учраас илүү сонирхолтой байж магадгүй. Ер нь жоохон хэтрүүлэг аягүй ихтэй кино болсон. Гоё гоё. Тархи унтраагаад үзэх юм бол нэг аймар тийм юм бодоод байхгүй тэгээ сайхан. Ер нь бол яг комедигоос ч нэг тэгэл одоо юу гэдэг тий хэлэх санаа нь юу вэ энэ гэхгүйгээр тий. Үзээд гоё инээгээд өнгөрөө тий. За, тийм байна. За, сонин сайхан тэгвэл тийм байгаа юм байна. Онцоо мөхтэй. Дараагийн одоо төлөвлөгөө юу вэ? Сүүлийн үеийн? Өө, зөндөө л. Зөндөө л. Одоо зүгээр. Анх чинь шууд хоёр нэг анги байсан уу? Лхамхүү анги тий? Би Лхамхүү анги. Аа, энэ Лхамхүү. Хоёр нэг нь эгч нэг нь ахан юу лээ? Тийм, би эгч чинь би пара. Аа, би мэдээ нааш давалцаатай да гэж байгаа. Сайхнаа намайг нааштай эгч уулзах. За. Ах яаж ингээд гоё нэгдэж ингээд одоо юм хийх санаа одоо Зоригоо тэр чинь жишээ нь хүүхдийн ордон цуг байж байгаа, суйс цуг би чинь Зоригоогоо бэлдэж суйст оруулаад тэгснэ араас нь X Би чинь морин байсан шүү дээ. Тийм шүү дээ. Тийм шүү дээ. Гэдэг шиг ингээд ямар байна. Хурдан л юм байна. Жаг тарган юм гэсэн. Энэ маань жил хэрэгцсэн жоохон таргалаад. За, хоёрын хувьд. Бид хоёрын хувьд бол СМИ анги байсан. Тийм, СМИ анги байсан. Надаас 3 дээшээ. Манай дээд нэг байхад дөрөв байсан. Нэг байхад дөрөв байсан. Зоригтой биш бас дөрвийг чигээ. Би бид хоёр нөгөө нэг их сургуульд байхдаа нэг тэгэж юм тааралдаж ярьдаг байсан байхгүй. Ер нь л аягүй сонин ганц хоёр л Анарт бол ер нь бид надтай уулзаж байсан дурсамж бол аягүй цөөхөн байдаг юм байна. Байхгүй. Надаас дөрвийн ганц хоёр яаж нэгийн тэр мүү жоохон би тоох вэ дээ. Нэг ангид ээлжиж ордог хоёр ч уулна. Анар чинь пара багш анги, манайх чинь Лхамхүү багш анги. Тэгээд бид нар ч ер нь их сургуульдаа бол нэг би нэгээ таньдаг байхгүй байжгаад тэгээ сургуулаа төгсөөд би яг хөө жоохон урлагийнхаа тал руу энэний юмнууд руу жоохон хийж явж байгаад Анар маань бол шал дали. Юу билээ? Тийм, төрийн албанд ажилладаг гэсэн юм бэ. Сургуулаа төгсөөд үү? Юу за. Яамны доод талын агентлагт ажилладаг гэсэн. Аа. Тийм, төсөл хөтөлбөр хариуцдаг гэсэн. Тэгээд яаж явж байгаа чи мэдэхгүй нэг кастинг хайгаад надтай зүг хамтарч ажиллах нэг охин хайгаад тэгээд явж явж байгаад мэдэхгүй яагаад ч юм Анартай аягүй гэнэтийн байдлаар уулзаад зүгээр л уулзаж үзье гээд уулзсан байхгүй тий. Тийм, тэгсэн. Үзье. Ер нь нэг яриа хөрөө нэг чинь нэг төрийн яданд нэг удаан ажилладаг нэг эхнэр байдаг шүү. Нөгөө болгоно гэвэл болгоно, болохгүй гэвэл ич хайцсан юм ээ. А бараг тэгээд байгаа юм чи. А би чамтай ажиллах юм уу те? Чи сайхан чи манай доод курс байсан те. Аймар тийм зарчимч. Аа тийм үү. Цаг маг ингэж ингээд Яг тийм эгчийн зүгээс те. Нэг л тийм төрийн албаны зүгээс гэдэг юм бүр арай илүү. Эгчин давхар ажиллаа яг хэд хоног зураг авах уу? Намайг бараг ингэж юм би одоо энэ хүүхдтэй бараг хол явах уу мах уу гэж. Пандемик гарснаас хойш энэ сошиал орчин ерөнхийдөө бол бүр идэвхтэй маш хурдтай өссөн шүү дээ. Гэтэ пандемикээс өмнө үстэй хоёрын одоо өмнө уран бүтээлийн замнал. Үгүй яг миний гол өмнө байхгүй. Тийм үү. Тэгээ би За баярлалаа. Баярлалаа. Би болонгуут нөгөө нэг Анартай яг тусдаа ингээд мэдэхгүй эйженсиг яг байгуулахынхаа өмнө. YG Entertainment гэдэг газарт бол яг жүжигчин, найруулагчаар, зураглаачаар гурван. Нөгөө нэг зуугийн хайр майр гэх тий. Зуугийн хайрыг би найруулад. Анар байгаагүй юм уу тий? Би байгаагүй. Би тухайн үед өөр газар таарч. Биш ээ, зуугийн хайр надад ерөөсөө хамаагүй шүү. Тийм, тэгээд тэр entertainment болохоор би нэг 3 мессен дээр ажилладаг байж байгаад тэгээд ер нь болчих юм шүү. Би ер нь өөрөө хийгээд үзвэл яад ингээд корона таарад тэгээд тэр үе дээр бэлдэж байгаад яг хамтарч ажиллах охиноо хайгаад эмэгтэй хүнтэй шинэ авьяастныг хайсан биз дээ. Тэгсэн чинь энэ аниа ер нь болчмоор юм уу? Аа тий. Доошогоо гологдоод байдаг. Дээшгээ л би авах хэвээр. Наа чи намайг их голсон юм шиг байлаа анхандаа. Тэгсэн чинь харин би гологдоо хичээ яачмаар. Тэгээ яг бид нар нөгөө нэг хамтарч ажиллаад эхний нэг видеод Анар чинь аймар юм ярьж байгаа шүү дээ. Бид нар чинь 2 3 жил контент хийсэн. Бидний хийсэн контентууд аягүй өндөр хандалттай байдаг те. Тэгээд за одоо бид нар цацаал ирүүлсэн. Маргааш өглөөнд хэд хэвээ те. Тийм viral болно гээд сайн үзэлттэй гээд тэгэл реклам хэдүүл ярьсан жинхэнэ божигнуулна гэдгсэн чинь ялаа. Эхний өдрөө бүр 3 видео хийсэн юм. Бүр баахан гэрэл техник түрээслээд бүр баахан хүмүүс ажиллуулад аягүй гоё креатив хийсэн байхгүй юу. Тэгээд постлсон чинь нөгөөх нь 20 хэдэн мянга ч лөө. Тэгээд нэг юм 200 лайк майк яг найз дотны тий гэр бүлийн Сөөсийн эргэн тойрон нэг дэмж найзуудын дэмжлэг өгдөн шүү дээ. Аав ээж мэж баяр үрг юм. Тэгэл Анар чинь нөө нэг яриад байсан юмнууд хөө ингэх юм уу? Ингэвэл би ер төрийн албандаа буцаад ирээ ордог юм уу гэ. Тэгэл оо за багш байж байгаарай гээл. Тэгэл хэд хоног гүрээлгсэн юм аа тэр. Арай жоохон бодоод за больё. Ер нь өөрсдийнхөө яг хийж байсан юм руугаа хийгээд арай жоохон одоо юу гэдэг юм viral юм аа яг хийя гэд. Тэгэл хийгээл тест маргааш өглөө бид тэр нөө согтуу эхнэрийн 10 төрөлт гэдэг. Яг төрөлтөө видео гэхэд бид нар яг согтуу найз охины 10 төрөлт анх бас яг хийж байсан байхгүй. Тэгээд эхэлсэн. Тэр видео ороод яг маргааш нь сая хандалттай. Яг ярьснараа 20 30 мянган лайктай. Тэгээ 50 60 мянга болоод 2 3 хоногийн дотор. Тэгээд найруулагч хэлээ за. Тэгээд болж байгаа юм. Тэгээд тэр чинь нөө нэг 49 дэх хоног дээр нөө нэг silver button аваад YouTube-ээс бид нар лээ явуулаад тэгэл яг тасралт. Анх шинээр YouTube нээгээд 39 silver button. Оо ёстой. Ээ хоёр яхнаа 30 идэх юм байгаагүй шүү дээ. Нэг 40 мянга руу Facebook руу яасан гэсэн байна. Би тэр бас буруу юм ярьчихээ. Ерөнхийдөө бас ингээд анх шууд нэвтрүүлэг эхэлсэн заяа. Би тэр чи ковидын үеэр эхэлсэн шүү дээ. Тухайн үед бол бас нэлээ бас тэгсэн чинь Facebook дээр тавиад байсан. Хамт эхэлчээ та бид хоёрын байгаа амжилтаа хар. Тэгэхэд энэ хоёр хүүхдийг хар. Одоо бас нэг 730 мянга байна шүү. Хөө амар. Сая хүрчүүл. Харин тий сая эхэлсэн гэсэн нэг юм байгаад байгаа байхгүй. Одоо яг Анар бид хоёрын яг гол барьж байгаа зүйл маань юу гэхээр кино бол одоо яг мэдэхгүйг бас байгуулах болсон яг үндсэн одоо миний одоо цаанаа байгаа одоо гол хүсэл маань гэх юм уу. Ерөөсөө кино жүжигчин одоо энэ карьераараа л бүр цаашаа явахыг аймар хүсдэг. Тэгээ одоо яг тэр юу руу ороо явчихна гэдэг. Тэгээ контентээ илүү багасгаад. За зочдыгоо урьсан хоолнд оръё. За, ивээн тэтгэгчүүдэд танилцуулъя. Оо тэгэлгүй яах вэ? Айгуу чухал тий. Мэдээж хэрэг би тийм үү. Одоо Анар бид чи одоо хэдэн зуун видео 500 500 500 видеон дээр бүтээгдэхүүн рекламддаг. Харин тийм тий. Тэр реклам дээр Холоонгийн хүн холоонжийн юу? Хурааны. Хурааны юм уу? За шал өөр ресторан тий. Мэдэн шүү За, дээ. Солонгос амтыг одоо Монголд хамгийн гоёор одоо мэдрүүлж байгаа. Эдний хоол бол амттай. Нүүр бардам байна. Хоёрыгоо дайлъя. Баярлалаа. Ер нь бас олон нөө нэг коммент сэтгэгдлүүдийг бол харсан. Тэгээд хүмүүс бол айгүй гоё өндөр сэтгэгдэлтэй байлаа тий. За та хэд маань хоол идэж байгаа. Би Зоригийн өдөр ганц хоёр юм одоо хамтрагчудаа танилцуулъя. Манай нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгчээр Кемени Тревел ажиллаж байгаа. Тэгээд нөгөө Хайнан руу одоо хамгийн одоо туршлагатай бөгөөд хамгийн их одоо Хайнан руу одоо монголчуудыг маань аялуулдаг туршлагатай одоо олон жилийн юутай ийм аялын компани байгаа. Кеменийг одоо та бүхэн маань сонирхоорой. Дугаар дээр хамтарч байгаа. Дөрөв чи 20 эднэр манай нөгөө Travis Scott аялал хийсэн. Travis Scott-ын тоглолтын аймар гоё байлаа. Тэгээд дээрэс нь одоо cat fruit бол одоо юу гэдэг хэрэглээний хувьд болохоор ингээ нөгөө аймар их жимс авчаад хэрэглэж чаддаггүй зарим нь муудсуудал тий. Тэгэхээр том момоор авчаал тэгээд зардал их гараал. Тэгээд яг ингээд бэлдэж зориулсан. Тэгээд ийм газар манайхтаа хамтарч ажиллаж. За одоо эхнэртээ хэлмээр байгаа юм. Айгүй их жимс авдаг. Тэгээ нөгөөд чи яг сувенир шиг нэг юм зураг зурах гэж байгаа нь мэдэгдэхгүй те яг байж байгаа. Одоо ингэ авчих юм бол идэхэд бол амар байгаа байхгүй те. Бүгднгээс нь идэл дуусчихна. Тэгэхгүй бол нөгөө нэг жимсийг их хэмжээгээр авчихаар тэгээд мууд нь мэдээж идэхгүй уудна тэгэл зөндөө юмнууд байгаа шүү. Та хоёр юмнуудыг рекламдаа сурчжээ. Гоё юм аа. За мөн дээрэс нь бас дараагийн ивент гэсэн одоо энэ За Солонгосын брэнд байгаа. Солонгосын алдарт нөгөө нэг тогооч байдаг штэ. Нөгөө Пак Чон Вон гэдэг мундаг тогооч. Нөгөө нэг яг нэг тамын гол тогоог солонгосчууд нэг хийсэн шүү. Netflix-ээр. Аа тий. Тэрний нэг юм нэг арай жоохон махлаг нэг юм дөрвөлжин нүртэй нэг ах байдаг шүү дээ. Шилдэг дөрвөдөө үлддэг. Тэн дээр нэг зураг нь байгаа даа. Энэ. Аа, зураг нь байгаа шүү. Энэ. Аа. За, энэний өөрийнх нь гаргадаг юм одоо брэнд байгаа. Брэнд байж байгаа. Вау. Бүх одоо сүлжээ дэлгүүрээр байгаа даа. За, тэгээд ийм За, юм үлдсэн өөр юм үлдлээ. За, тэгээд зочдыгоо хоолндоо зайлъя. За, тэгээд хоолоо идчихээд ерөнхийдөө нэвтрүүлэг үзсэн юм чи дөрвийг нь хийж байгаа шүү дээ. Эхлээд бид хоёр ингээ гоё хоолоор дайлж байгаад араас нь тэмцээн явуулж байгаад тэгээд хожигдсон явж өөр дарнаа. За, окей, сайхан хооллоорой манайхаа. За, сайхан хооллоорой. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Кореан ресторан. Ерөнхий ивээн тэтгэгч бид таны дурсамж дүүрэн аяллыг бүтээнэ. Кимини Travel. Хамтран ажиллагч баярын ширээ болгон дээр Cat Fruits. 회 50장 동. 형님 이걸 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 네, 몽골 사람. 야, 무슨 몽골 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 가야겠어요. 이제 그만하세요. 점심은? 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. Цаана хоёр монгол охин байгаа гэж. Аа. 근데 지금 씨발 뭐야? 3 3 хүн хараар ажиллажээ. Бурхны визтэй хөгшин өлгөнүүд. Монгол руу чи зайлуулж чадна шүү. Би чи хууль цаас дагуулсан байгаа биз дээ. Цагдаад нь хэлчихье. 다 끝났어. 이치코. Бэй. Нэг дурч л та. Бүжиглэж л та. Шаардлага гарвал ширээнд нь жахаа сууч л та. Эхнэр болж байгаа сонио аж юм аа тий. Газраас ч хөрмөө хийж байгаа. Атаархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 예, 씨발 모르는 거야 이게. Одоо намайг дахиад охин орж ирсэн. 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 이거 시장 바닥에 Галбар энэ юм нөгөө цагаан махны хагалгаа хийдэг болов. Нэг орчуул. Тэгэхээр л мөнгө явуул гэдэг болохоос энд гоё л 다 오지 마라 이거. 어? 이게 지금 몇 번째냐? уучлаарай. Амар л амар л. 못 믿겠어. Нийгмийг барьцаалсан байна. Миний дүрмээ. Яаж вэ аа? 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? In the House 3 in Korea. Эрхэт төрийн. Эрхэт төрийн. Сүлтэн цагдаа. Сүлтэн цагдаа. Би цагдаа. Би цагдаа. 9 сарын 19-ноос Sky Media, Go Plus, Mobi Home, Voo-гийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Хамтран ажиллагч баярын ширээ болгон дээр Cat Fruits. Ерөнхий ивээн тэтгэгч бид таны дурсамж дүүрэн аяллыг бүтээнэ. Кимини Travel. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Кореан ресторан. За, баярлалаа. Нэвтрүүлгийн маань ерөнхий ивээн тэтгэгчээр ажиллаж байгаа Хоран ресторанда маш их баярлалаа. Хоол таалагдав уу? Таалагдлаа. Супер. Супер амттай байна. Солонгос амтыг Монголдо мэдрүүлж байгаа одоо цөөхөн хэдхэн ресторан байж байгаа. Тэрний нэг байж байгаа. За, тэгээ хоолны араас ингэнэ заяа. Бид хоёр тэрнээс гомсолно. Энийг тайлбарлаж байгаарай зөргөө. Би нэг задалчихъя. За, cat fruit гээд. Энэ ихтэй ийм юм байл. Дэлхий юм а дандаа зөргөө яриад. Энэ ихтэй ийм байл араа. Юмнаас нь амсах хүсэлтэй хүнд ингэ зориулаад бэлдъя гэж ингэж одоо гаргаж ирсэн. Тэгээд CU, E-Mart тэгээ Carrefour-оор худалдалж байгаа юм бол. Өө зү зү. Тэгээ энийг хоёрын өнөөдрийн зочдод дайлъя. Тэгээд энэ хайрцаг нь одоо энэ шинэчлэгдэж гарч байгаа байхгүй юу? Ямар гоё fresh хайрцаг нь юу гэхээр тий. Яг нөгөө эрүүл одоо хүний бие тор нөлөө байхгүй гэдэг шиг. Тэгээ шинэ жилийн баярын ширээнд бас зориулагдаж бас том савлгаатай гарч байгаа юм байна. Одоо шинэчлэгдсэн тий. За, маргааш амсаарай. Тэрнээс хараал байлаа. Тэгээд хараал байлаа. За. Тэнгүүтээ хоёул энэ бэлгийг өгч идэх үү? Тэгье. За. Оо за. Оо за ингээд. Оо за. Гоё. Жогоо цочихгүй. Тэсээ жимсээ аваараа манайхаа. Одоо энэ чи тавихад нь өгөх юм байна гэж бодсон тий. Байж байсан яг өгөнгүүт хүүе битээр дөө. Тийм байна, тийм байна. За манай тий хамтран ажиллагч одоо Cat Fruit-ийн хамт олон байгаа. За дээрээс нь заяа болоогүй. Энэ их нэвтрүүлэг дууссаагүй шүү за. Зүгээр л эхэлж байгаа шүү. Үгүй эхлээд бэлгээ өгж байгаа дараа нь ингээд тий. Тэгээд дээрээс нь олон бэлэгтэй юм уу? Манай нэвтрүүлгийн одоо ерөнхий хэвлэгч манай хурааны ресторан байгаа. За мөн дээрээс нь Кимини Travel-ийн хамт олон одоо бас олон жилийн туршлагатай энэ хамт олон бас дээрээс нь бид нартай хамтран ажиллаж байгаа. 10 дугаарын турш хамт ерөнхий хэвлэгчдээр ажиллаж байгаа. Кимини Travel-ийн аяллын одоо ханяаны аялал руу хэрвээ та хоёр аялахаар бол сая төгрөгөөр аялаач ээ. Нөө хүлээж ирсэн найз. Мэдээж хүлээж ирсэн. Одоо сая төгрөгийн ваучер өгье та хоёр. Та хоёр бодвол одоо 1 сарын 1-ээс аялал явчих байлгүй. Бид нар чи бас аялах дуртай. Тий. Хаянаа руу тэгээд сая төгрөг хөнгөлөөд. нөгөө яг үнэнийг хэлэхэд Хайнан ч нөө манай хөрш орон чи өөрөө сайхан баялаг газартай юм да. Аялж үзэж сонирхоход те. Тэгээ бид хоёр одоо дуусахгүй. Тий. Ер нь хамт гэр бүлээрээ ингээд хоёр гэр бүлтэйгээ хамт шууд аялждаг хамтдаа. Тэгээд гэр бүлийн найзууд болсон уу? Тий. Тэгээд сайхан Хайнан майнан руу бол хийснээ. Сайхан. Байж байгаа л яг уу явчих тэр яад юм бэ долоо. Яв гэж явчихдаг. Одоо тэгээ сайхан Кимини Travel-ээрээ дамжуулаад явах нь байна. За дэмжин ажиллагчаар пак тогооч нөө Солонгосын ядарт пак тогооч маань энэ пак одоо рамян пак жажамэн. Жажамян халуун ногоотой жажамян Монголд орж байгаа юм байна лээ. А энэ халуун ногоотой юм уу те? Вау. Одоо манай нэвтрүүлгийн нэр чинь өрийн дэвтэр шүү дээ, те. Өрийн дэвтрээр үйлчлүүлж исэн удаатай юу? Энэ хаана хаана өссөн юм бэ? Би бол зөвхөн унаган хорооллох 3 4 дугаар хорооллох. Чи бол энэ хотын төвийн хүүхэд байх нь шүү дээ, те. Ер нь бас. За төрж өссөн гэх юм бол Халх гол. Би Халх гол төрсөн. Дорнод аймаг биш. Дорнод аймгийн Халх голд. Халх гол сум. Монгол орны зүүн хязгаар. Зүүн хязгаар. Халх гол одоо Халхын гол хайлаарс махан хамар даваа. Одоо нөгөө нэг Эрен Баатар гэдэг газар чи би одоо хүүхдүүд би нэг байнга ярьдаг. Анар айгуу энийг ярихаар би тэрийг нь мэдээд энийг ярих айгуу дуртай байхгүй. Хүүхдүүд нэг тоглоомын гар буугаар тоглож өсөж штэ ингээд нэг машин чинаар би бол жинхэнэ танкаар тоглож өссөн. Бас энийг ярих айгуу дуртай. Ааха. Би яг энэ яриаг нэрээ 4 жилийн хугацаанд бараг 100 дахь удаагаа сонсч Би яг одоо энд ярьж. Халх гол ямар махан ямар юу зү Баатар гэж даваа. Би баатардаг байхгүй. Тэгээ одоо нэвтрүүлэлд орж байгаа дээр бас гоё хүмүүс үзэж байгаа юм сонин штэ. Төрж өссөн гэх юм бол Халх голд өссөн. Тэгээд Өрийн дэвтрээс амжиж байв. Байсан гэхэд харин би одоо нэг дамжин явж байгаа хаана өснөөсөө л эхэлж штэ. За би одоо 6 настай хүүхдэд тэнд бол өр тавиагүй байх гэж бодож байна. Одоо тавьсан юм уу? Бүү. Бүү. Тэгээд яг 10 жилээ бол яг Дорнод аймгийн Чойбалсан яг одоо аймгийнхаа төвд сураад тэгээд өрийн амьдрал чи одоо хаанаас юм бэ? Тэр нь яг Союзаас л та. Яг Союзаас. Союзт бол одоо яг л орж ирээл буфетнээс эхлээл тэгэл өрөө тавиал. Хөөрхий манай суусан буфетнүүд чинь тэгэл байж байгаа л хөөрхий юм нэг шинээр буфет нээгдээл тэгэл дампуурцөн гэж дараа нь дахиад удахгүй нэг юм ирээл хөөрхий дампуурхантай гэж харж байхад тэгэл удаачгүй дампуурлаа гэж яваал. Ялангуяа энэ драма ангийнхыг ажаагаад байдаг байхгүй тий. Одоо бүр үүд буфет байхгүй болсон байл. Тархиар нь сийгаддаг байхгүй зүгээр. Одоо тэгээд нөө буфет гэж байх болсон шүү дээ. Тийм байлээ бүр. Бүр байхгүй болгоцсон юм байлээ. Тэгээ угаасаа бидний үед буфет байгаагүй тий. Байгаагүй маа. Бидний үед дээр байгаад тэгээд байхгүй болгосон байхгүй. Яг бидний байхад байхгүй болгосон чинь бас манай үетэй холбоотой. Аа. Гашрааж байгаа юм чи тэр. Дөрвөн жил явсан нээлгээд хаалгаад. Хороололд бол өрийн дэвтэр үйлчилж үзээгүй юу? Үзээгүй үзээгүй. Аа. Ер нь ингээд амьдралын хугацаанд одоо бас нэг юм үнэхээр санамсаргүй байдлаас ч юм аймар өрөнд орж исэн юм байна уу? Эсвэл одоо луйвардуулж ирсэн. Зөрүү одоо гээд өрөнд орж ирсэн гэсэн чинь маскын 3 акт хийж байгаа байхгүй. Хэвээ ингэж луйвардуулж үлээ гэж шиг. Тийм түүх байна уу? Тэр нэг аймар луйврын түүх байна. За. Аа нөгөө. Тэр бол ингээ хүний сэтгэл санаа хүсэл мөрөөдөлтэй бараг холбогдохоор тийм луйвар. За. За. Энийг ярихаас өмнө өмнөх яриагаа дуусгах яг. Эсвэл шууд ингэ шилжиж орсон энийг ярьчих юм. За. Чи юу хүсэж байна өөрийгөө л. Айгүй өөртөө холбоотой түүх ихтэй арай. Яг өөр гэсэн чинь ингэж байгаа байхгүй. Манай ингээ октод ер нь жоохон бэлтэй байсан гэх юм уу. Октод бол Солонгос олмол те. Эдэн бид нар чинь долоон гахаа модон гээл явна. Тэгэл замын урагшаа гарах юм бол таван цулынхаа сайхан хуушур муушур те шүлээ идэнэ. Тэгээд ерөөсөө бид нар ярилцж байгаад ер нь өрийг яаж ингээд тийм зөв системтэйгээр өр тавих уу гэж ярилцсан юм. Энэ бас айгүй сонин. Энэ бас системж байсан байхгүй бид нар тактик гаргасан. Тактик гаргасан. За яадаг тактик вэ гэсэн чинь за тэнд би нэг юм хүнд өр тавивал тэр хүмүүс надаас авна гэдэг нэг юм итгэлтэй царайтай юм шиг байгаа. За би тэгээд урд нь очиж ярьдаг. Чи нэг итгэл даах итгэл даахад царайтай юм гинэ. За тэгээд би очиж тэр 5 6 газартайгаа очиж уулзаад ерөнхийдөө өр тавьдаг нь бол би манайд орж иддэг нь тэгээд төлөлддөг нь. Тэгээд 5 6 газараа судлангуутаа ерөөсөө тойргийн систем байгаа байхгүй. Эхний өдөр 7 гахад идээд 7 гахын өөр 7 гахын өөрийг дараа 7 хоногт нь өгчин. Модондоо дараагийн өдөр нь идээд тэгэхээр 7 хоног ерөөсөө ингээд юм бүгдээрээ. Мөнгө шаардлагагүйгээр идэнэ. А тэр хугацаанд бүх газараа 7 хоногийн дараа өгийгээл яваад байгаа. байгаа. Мөнгөө цуглуулад эхнээс нь эхнээс нь дарж байхдаа нөгөө тийм өрөнд дарж байхад тэр газараа идээд ингээд нөхөө явчихдаг байхгүй. Ийм системийг бол бий болгосон юм. Хамт олноороо бий болгосон. Хамт олноороо бий болгосон. Та хоёрын хүсэл мөрөөдлийн левел яана гэнэ. Я тэр ёстой аймар аа. Бид хоёр ингээд яг л контент эхлээл ерөөсөө л хүн болгонгоо реклам хийлгэе те. Ерөөсөө л орсон газар болгон таниал манайхаар ингээрээ тэгээрээ гэл аягүй гоё. Тэгэхэд бид хоёр дээр нэг ах хүү ирээд залгаад энэ travel байхгүй аяллын компани. За. Бид хоёр ч бас хамт аялж үзээгүй. Ер нь нэг тийм би бас гадагшаа дотгошоо аялж үзээгүй үе байхгүй. Байлаа шүү дээ. Монголоосоо гараагүй байлаа. Гараагүй үе байдаг шүү дээ. Тэгэл ерөөсөө аялуулна ерөөсөө бүх газар руу аялуулна те. Чи бүр хөөрч байгаа юм чинь. Тэгэл Анар бид хоёр гол нь ингэсэн утсаар ярьчаа танайх яг юу рекламд болох юм бэ гэсэн чинь заавал очиж уулзна гэ. Тэгээ эрэхтэй ийм зузаан бичиг баримт ирсэн байхгүй юу? Аяллын хөтөлбөртэйгөө байгууллагынхаа гэрчилгээтэйгээ тэг ингээ болохгүй бол маань гэрчилгээг аваад үлд мүлд гэж мэгэж бүр ярьсан байхгүй юу? Тэгээд бид тэд чи оффистаа суусан нэг хүн орж ирэл аймар тэгж гоё гонж монж дээрсэн юм аа тэр хүн чи те. Тэгээд үргэлжлэн чи яар. <laughs> Тэгэл тэр хүн чи орж ирээд нөгөө нэг Темкахын хаусыг нь холхиддог гэдэг шиг л ерөөсөн нүдэн дээр бүх юмыг тайлбарлаж байгаа байхгүй. Та нар эхний удаа ерөөсөө больё. Бүр бичлэг хийхгүй зүгээр очиод гоё мэдэрчээд ир юм эргээд. Тэгээд эхний удаа та нар зүгээр тэдэн төгрөгийг л өгчих. Тэгээд шууд тэглээ. Тэгээд үргэлжлэг нь бүх ингээд юм бичиг баримт юмнуудаа тэгэхээр за окей ойлголоо. Эхнэр хүүхдээ авъя. Бүр найз гэр бүлээр явна. Тийм бүр найз нөхдөө хамруулаад. Тэгээд ерөөсөө манайд компанид хамааралгүй те. Бас нэг найзуудтайгаа далайн эрэг дээр сайхан пив задлаа те. Гэр бүлээрээ те. Эхнэр мэхнэртэй гоё зураг мураг дараал нэг нэг төсөөлөл байгаад байна шүү те. Хамт онд бас гадны бас соёл моёл баар мар бас орж мараад те. Бас гоё мэдрэмж байгаа залуу хүмүүс юм чи. Тэгэл тэр бүх юмаа ингээл төлөвлөөл гоё манай байгууллагын нэг жилийн ой болох чинь ойгоо тэмдэглээ бүр ой байхгүй хамгийн аймар нь. <laughs> Тэгэл ерөөсөө бүх юм давхцаад би чинь тэр багийнхаа найзын гэр бүлийг аваад явъя гэ тэндээс мөнгийг би аваад тэр газар нь өгөөд тэгээд аялах болсон чинь хойшлоод исэн байхгүй юу? Нэг хойшлоод хойшлоод исэн. Тэгээ нэг сар хойшлсон. Хоёр хойшилсан. Эхний сар хойшлоход нь за яг хойшилж болно. А тэгээ нөгөө нэг театрын чи илүү хааш ижлээ залгаа асуусан чи а тасалбар бол захиалсан байна. А тэгэхдээ төлбөр нь бол хийгдээгүй байгаа юм байна. Тэгээ тасалбар захиалсан байгаа юм байна. 50-ад орхисон. Тийм захиалсан байгаа. Тэгэхээр нөгөө хүнтэй ярингуут захиалсан байгаа ч гэдэг. Нэр захиалсан байна, захиалсан байна. Тэгээ нэг сар хойшлоод маргааш явах удаа бүгд чемодан момдаа бэлдээл өглөөний 5 цагт гарахаар болсон. Тэгэл байхгүй. Тэгээ маргааш уцаас бүр утаа тавиал бол. Тэгээ байхгүй. Өө тэгээ сая энэ зун мөнгийг маань өгч дуусгасан те. Аа өгсөн үү? 3 жилийн дараа ингээ өгч байгаа. Мөнгө аваад дуусгасан. Оо бас Тэр нь нохойн баасыг цуваад. Нохойн баас шиг цуваад. Өө бүр Би нэг найзтай өртөө болж ирдээ. Тэрний чинь түүхэн гэхдээ гоё. Сайхан бол ингээд ингэж байхгүй. За Анараа чи шидээгээд над руу ингээ орхисож байгаа. Тэгээ би яг нөгөө нэг цагдаа магдаагаараа яваад тэрийг хийх нь болчоод болдгоо. Эхлээл нөгөө залуу маань за ийм байна, тийм байна гэж учраа тайлбарлаад байлаа. Сүүл рүүгээ тэгэл учир тайлагдахаа болиол эхлэхийн цагт тэгэл хуульчаас зөвлөгөө би ингээ үнэн бодитой мэдээллийг ингээ сошиал дээр тавилаа яах вэ гэд. За хэрвээ худлаа байх юм бол ингээ үнэн байх юм бол ингэнэ. Гэхдээ ингээ ерөнхийдөө бол лам чи зарга мэдүүлэх юм бол зөрчлийн тухай хуулиараа эдэн нэгжтэй тэнцээд гэд. Зүгээрээ тэдэн нэг чинь хамаагүй тэнд зөндөө мөнгө байгаа. Тэгээ сайхнаа бүр найзуудтайгаа оролцоо. Одоо ингээд гэд. Тэгээс тавилаа. Өө нөгөөх маань гэнэт гараад ирсэн. Пүк гэж гарч ирсэн. Өө ёстой одоо яг өгөх гэж ирсэн юм өгөх гэж ирсэн. Тий. Юу яасан одоо өгч чи юу сэртэй мөртэй ингээд. За тэгээ алийг өгөөд тэгэл тэнгүүд нэг 100 мянган төгрөг ч юм уу 200 мянган. Би нөгөө түнтэй хууртаад бас устгах чинь. Үгүй тэр чинь хуулийн хувьд болохоор нөгөө өгөөд тийштэй гэдэг юм болчихж байгаа байхгүй тий. Тэгээ устгах чинь тэгээ сүүлдээ бүр тэр чинь ингээд хөөслөөд 2 жил бараг ингээд болоод тэгээ нөгөө хүн бүр олдгүй мөнгө авмаар байдаг бас нэг хүнд нэг мөнгө хэрэгтэй болдог үе байж шít. Тэгээ би яг эмнэлгээр явж байсан. Тэгээд миний эмнэлгийн мөнгө туслаа надаа миний мөнгийг өгөөч төгөө гэж бүр гуйгаад. Тэгээд тэгсэн чинь аа маа гэж явж байгаад тэгээ яг залгачаад уйлж майлчаад таслаад байсан чи яг ингээд зам дээр ингээд зөрдгийн алхаа явж идэгин. Оо машинаас шууд өсөж байгаа. Тэгээд чирж яваад ломбарданд очиж утсыг тавиулж мөнгнөөсөө бас хэдэн төгрөг цөөх хэдэн төгрөг аваад. Тэгээд ер нь хамгийн аймар нь болонгууд одоо яг за мөнгө төр ингээд буцаад ирдэг юм байж те. Хугацаа мугацаа яг мөнгөний хувьд тохиролтой ч гэсэн тэр сэтгэл санааны хөрөл чи аймар Тийм шүү дээ. Их гэр бүлтэй аялна гэж найз Тэр төсөөлсөн байсан тэр зураг хөрөг те. Тэр нэг жилийн ой мэдэхгүй медиа эйженси байгуулагдаад те. За тэр нэг жилийн ой байна. Тэр найз нөхдийн төсөөлөл. Тэнд очиод бас анхны гоё гадаад дотоод аялал миний тэр төсөөлөл мөсөөлөл эхнэр мэхнэрийн тэр хүлээлт мүлээлт бүгд байхгүй. Тэр пост тавиулахгүй байна гэдэг чинь цаанаас өчнөө хүмүүсийг ингээд байна гэсэн үг байхгүй. Тэгээд яг учир нь юу юм бэлээ? Угаасаа мундаг хүн байсан юм бэлээ. Уг хүн маань угаасаа алдартай юу? Алдартай хүн. А тэрүүгээрээ? Тийм. Мундаг гэхлээр тэгээ айгүй мундаг бүр бүр ингээд зартай л өөр чинь байх нь шүү дээ. Тийм ер нь бол мундаг хүн байсан юм байлээ. Тэгээд бараг нэрний эхний үсгийг хэлэхэд хүмүүс мэднэ шүү. Бидний бол тэр мөнгө төгрөг бол яг үнэндээ бол юу ч юм бэлээ. Тэгвэл энэ travel-ийн компани нь бас ард түмний мэддэг компани уу? Мэдэхгүй одоо тэрийг бол сайн мэдэхгүй. Яг нэр усын нийлээ яах юм бэ? Ер нь сонсч ирсэн газар уу? Бид бол анх удаа Бид нар бол анх удаа сонссон. Яг го travel чинь хоорондоо холбоотой байд юм байна. Тэгэхээр бас зарим нь шүү энэ тэр зарим нь бас сайн мэдэхгүй юм байна шүү гэ тэгээд. Тийм. Яа. За тэгвэл та хоёрыг өстө дээр. Ма Кимини бол шал өөр шүү дээ. Кимино бол ондоо шүү. За чиний хувь холилдолт яасан гэнэ? Оо манай нөхөр бид хоёр их олон удаа холилдолтонд өртөжсэн. Тэгэл нөгөө нэг сургуулаа төгсөөл удаагүй төрөөл тэгээд нөгөө нэг амьдрал эхэлчихэж байгаа. Тэнгүүт чинь нөгөө гэртээ суугаад мэдээж хүүхдээ харна эзэгтэй хүн чинь те. Тэгээд нөхөр тэнд ажиллаа. Тэгэл би нэг мэргэн ухаан бодож байгаа байхгүй. За арай. Талхны үйлдвэр нээнэ гээд. За. Нөгөө турк талхны үйлдвэр нээнэ гээд нөгөө кебаб мебабан дээр юм гоё хөвсгөр гадна талаараа аймар шаржигнаар талх байдаг шүү дээ. За тгий нэ гээл те урдаа зогсож баахан тоног төхөөрөмж аваад тэгээ нөгөө хийдэг ахыгаа олоод заа маа гээл. Тэгээд чи яг хийдэг ах маань ах нь яг энэ сар завгүй болчлоо гээл. Тэгэлдсэн чи нөгөө нэг зээл тавиад баахан техник авчихсан чинь мөнгөө буцааж өгөх хэвээр. За болохгүй бол энэ юмаа заръя боли боли ах ер нь ингээд завгүй болвол би ч чадахгүй чи ч маш талх барьж чадахгүй боли заръя гэд зарсан чинь нөгөө хүн нь тэгээд нөгөө техник маань аваад Мурайски одоо хүртэл байхгүй тэр хүн. Тэр чинь одоо бараг 10 жилийн өмнө гэсэн үг. А тэгэхээр мэд амьдрал хатуу байгааз. Тэр талх хийдэг хүн чинь аваад мөрчих юм уу? Үгүй өөр тэр худалдаж авсан. Аа худалдаж авсан хүн байхгүй. Чүү бүр ёо. Тиймэрхүү юмнууд ер нь их болноо. Үгүй ер нь ингэдэг юм шиг үл. Яг гадуур зөндөө байдаг л бах та. Гэхдээ яг нэг урлагийн хүмүүс аймар сэтгэл хөдлөлтэй байдаг. Тэнгүүд маний дээр аймар яг нэг торгуулин бодох чадвар ихтэй байдаг бид нар. За тэг энэ надаа хүнд ингээд болчихвол би тэрийг ийм гоё болгоод ингээд гээд нэг юм тэ бас нэг сэтгэл хөдлөл өндөртэй яаруу бас магадгүй яруу шийдвэр гаргадаг ч байж магадгүй. Манай хүүхд асуусан заяа. Аа. Celebrity crush нь хэн бэ? Та хоёрын. Аа, гадаадаас байж болох уу? Монголоос. Монголоос бол илүү гоё л доо. Гадаадаас болно. Гэтэ ер нь Монголоос бас. За ах нь өстой завгүй шүү. Завгүй шүү. Зав ямар зав вэ? Яг чиний бодож байгаа хоёр өстой завгүй. За celebrity яг олон улсаас дэлхийн од гэх юм бол ёо бурхан минь намайг нээрээ цаг хугацаагаар аялуулаад Johnny Depp-ийн 30 та байсан өрөөл аваачаад өгчөөсэй л гэж боддог нээрээ. Энэ бүх хугацаа Johnny Depp. Бүх цаг үеийн. Үнэхээр гайхалтай ёо бурхан минь төгс. За Монголоос. Хайраа тэр боломжгүй штэ мэдэж байгаа тий. Монголоос аа юу байсан? Нөгөө нэг бид нар чи пара агш анги тэгээд нөгөө нэг театрт нөгөө нэг айгүй их маасанд орно. Бид чи яг 4 жил яг маасанд явсаар байгаад төгсөж байгаа юм чинь. Тэгээд тухайн үед би юу яаж исэн? Фантастикийн Тамир ахыг ямар гоё ах вэ гэж харж ирсэн. Крашилж. <gasps> Йоо, ёстой. А Тамира театрт байх уу юу? Тий. Аа. гэж харж исэн. Одоо тэгтээ би зөвшөөрч Баясаа уурлаад байгаа байж. А Тамира театрт байх уу юу тий. Энэ юм уу Тамирагийн театр. Тэ театрт байх уу юу? За манай сайхан. Яана одоо Монголоос гэхээр би ч одоо эхнэрээ л крашилдаг хүн шүү дээ. Удлаа битгий. Зүгээр өө. Ямар тэр хүнтэй уулз гэж байгаа юм шүү дээ. Тийм шүү дээ. Чи эхнэрээсээ өмнөх крашаа түлээч. Монголоос надад тэгтээ нэр эмэгтэй краш байгаа юм биш үү? Яг эмэгтэй. Йоо би нээрээ уулзаж үзэх юмсан нэг ингээд уучраа таарад болвол нээрээ нэг ойрхон суугаад ингээд нэг ойроос хараад тэгээд үзчихсэн гэж боддог нэг хүн байгаа. За. Бүрүүсүрэгч. Аа. Бүр өстой яг тэгж боддог ш. Бүр үнэхээр гоё. Тийм. Бүжигч Бүжигч. Яг ингээ хажууд нь суугаад яг ингээ гоё ингээд аураг нь мэдрээд ингээд хараад сууж байгаа юмсан гэж боддог ш. Бүр. Цаанаас бол эрэгтэй краш байхгүй бах уу те? Эрэгтэй краш байхгүй шүү дээ. Олон улсад бол байгаа. Одоо маа Леонардо Ди Каприо гэдэг ах маань байна шүү дээ. Сайхаа зүгээр. Бас үлгэр дуурайл авдаг байн гар. Дэлхийн Ди Каприо дээр төгшөрөхгүй юм да. Йоо. Йоо. Ах нь ингээ дундуур нь янз юм ярина шүү. Тэрийг авах гээхийн ухаанаар алдаа. Гоё гоё. Үнэхээр Яг энэгээр маань битгий төсөөлчөөрэй. Энэ хаяа нэг ингэж орж ирдэг юм бэ. За окей. За тэнцээ эхлэх үү? За. Хамтран ажиллагч Баярын ширээ булган дээр Cat Fruits. Ерөнхий ивент тэтгэгч бид таны дурсамж дүүрэн аяллыг бүтээнэ. Кимини Travel. Нэвтрүүлгийн ерөнхий ивент тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Кореан ресторан. За, нэвтрүүлэг маань үргэлжлсээр тэгээд Celebrity каш нь олцсон шүү байсах. А сая дундуур болчих. Тэгсэн. За, өөрөө хэл. Өөрөө албан ёсоор. Ингэсэн юм аа. Өмнө ингэсэн юм аа. Бодоод исэн чинь. Энэ бол бүр харин айгүй хол юм байлээ. Би чи яг нөө нэг Үүлэн гээд нэг клип гардаг шүү. Клип гардаг шүү. За, тэрэн дээр одоо Мишель эгч штэ. Тэгээд яг тэр клипийг үзчихэд пүү гэж бодоо явж байгаад нөгөө нэг орж ирээд сууст ороод эзэнтэй таарад Мишель эгч чинь яаж яхад нь манай Ламхүү багш ангийн Тийм. охин байж таарад ангид ирэхгүй юу. Тэгээ би ангийн өмнөх төгсөлт. Манай өмнөх төгсөлт байгаад тэгэл ангид орж ирэл хараал крашж байсан юм аа хаста нэрээ. Яг нөгөө нэг үзчихсэн клипний маань өмнө яг нүдэн дээр гарч ирэл үнэхээр крашламар санагдчихсан. Крашлалчаал гараа гэсэн үү? Тэгсэн ингэчээл гараа гэсэн. Өөдөөс чараа эргэж үтий гараа ингэч. Ингэж яхаар намайг аваад яваа шурхан минь ээ. Тийм царай гараа. Жоохон бас 18 байсан шүү. Харин ойлгоорой. За гоё шүү дээ, гоё шүү дээ. Ямар амар. Тэмцээн яа нэг нэ байсан. За, тэмцээн дүрмийг танилцуулъя. Хоёр тэмцээн байгаа. Манай хоёр тэмцээн байгаа. Тэгээд хоёрыг ер нь ихэд бас нэг залуулаг марки. Ой. Нэг нь болохоор би юм бэ за. Нэг нь ингээд одоо хамтлаг дуучид одоо олонний танилгаанд зургийг барина. А нөгөөх нь болохоор тайлбарлаж өгнө. А нэрийг хэлэхгүйгээр тойрон утгаар тайлбарлана. Тэр барьсан хүн маань а тэр а хэн хэн гэд та хоёр дахь тэмцээн ердөө амархан. Тэнцээ юугаа хараад зураг юугаа хараад тэнцээ зураг зурна. Зурсан зургийг шууд таана. Ердөө амар. За, хэн эхлэх вэ? За, би зураг. За, хурууд хоёр хурууд. Чү. Нөөц. За, танайх эхэлчих те. За, эхлээд би юм бэ гэс явчих. За, за. Анхаар манайхаа. Ready? Анхаар минут тарсан уу? Явсан. Хэн юм болоо? Алгасаж болно. Алгасъя. За. А, хөл бөмбөгчин. Месси, Роналдо. Эхнийх нь зөв. За. За, таасаа энэ ч тавиад. Эний нөгөө чинь нэр хүлч. Миний насны ганц солонгос краш. Сожисап. Солиорчин. Big Bang. GD. Зөв. Yes. За. За, хоёр. А, миний дандаа чарлуулдаг дууны дуучин. Дууны дуучин. Тийм. Adele. Хар арьстай, өнгөт арьстай. Өнгөт арьстай. Whitney Houston. Үгүй. Өтөд хэлээч тайлбарлаач. Өөр ойртуулаач тий дуулаач. Дуулж шүү. Diamond. А Риана. Харин ингээд тий тэгэхгүй бол за. За, алгасыг мэдэхгүй байна. Юу юм бэ зүгээр хэлээч тий за. Монгол бөх. Залуухан. Залуухан. Том шанаатай. Баяр. Мэдэхгүй ш. Зөв тааж байгаагүй гэж мэдэхгүй. Биш. Яваа ёо. Сая аварга авсан Баян онгорын бөх юм уу? Га хоёг байна тэр. Аа за. А, Voice Mongolia шоунд ордог нөгөө аймар гоё монгол дуу дуулдаг. Дашням. Аа. Мо. За. За. А, юу хөтлөгч Монголын HD хөтлөгч эмэгтэй. Аа мэднэ. Яг юу Тэг. Удуурцсан уу? 90 секунд. Энэ нөгөө хэн үү? Эрдэнэ чим тий чимгээ. За чимгээ чим тий. За, эхний үе дээр манайхаа манай хоёр эхний үе дээр 1 2 3 4 хүн таасан биш. За. За. За, баясаа хийж зогс. Явсаа. За. Энэ хаусын хэн? Ичин хорлоо, ичин ороо, ичко. Аа, цогтоо. А за. Аа юуны Монголын хамгийн царайлаг нь? Мензи 910. Өөр. Нөгөөх хамгийн сүүлд хамгийн сүүлд юу авдаг? MVP авдаг. Гялцаач Оо, гялцаач дээ. 910 юу? За нааш тавьчих та. Болоо шүү дээ та. А ховдын аварга, ховд баяр. Өөш ховдын. Аа яг зөв. Аа яг зөв. За дараагийнх. Энэ нөгөө юуны 3 эсрэг 3-ын гавьяат. Эмэгтэй юм уу? Тий. Аа, уянга. Өөр халиу хулан төвөн хулан нөгөө өндөр төвийн тоглогч. Ану. Биш. Хамгийн сүүлд 3-аас шидээд яг харин тийм ээ санахгүй. За болоо цаашаа. Ариука штэ наа чинь. Энэ нөгөө эмоци гавьяат. Эмоци гавьяат. Аа, Баатаргүй. Баатаргүй. За. Аа өөр. За. А энэ нөгөө дараагийн дугаарт орно. Манай жудогийн тамирчин Олимпийн мөнгөн медальтай. Олимпийн мөнгөн медальт эмэгтэй тамирчин. Тийм Дэлхийн аваргын мөнгөн медальтай. Дараагийнх нь. Э энэ манай X түзийг гавьяач. X түзийг гавьяач. Эрэгтэй гавьяач. Аглуу ах. Аа яг зөв. За дараагийнх нь. Боксын Америкт яадаг гавьяач. Мөнх-Эрдэнэ. Залуухан. А Цэндбаатар. Өөр тэрний дээд нь. Яг Тавгаа. Биш. Биш яг л юугаар эхэлдэг яг нөгөө нэг энэтэй үерхдэг байсан. Нөгөө нэг нөгөө нэг яг л те. За оо хий бэ. Төгс цогт штэ. Аа. Олимпийн мөнгөн медаль Америкт байдаг гэдэг чинь. Олимпийн мөнгөн медаль боксын тамирчин. Сая техно гэсэн. Оо техно штэ ёо тий. Үй, манайх илүү гэж бодсон 4-4-ээр тэм байна. Ингэж байх нь зөв байна. Тэгээд дахиад явах чинь шүү манайхаа. Нэмэлтээр. Явсан. За. Нүгэлж дарвал. Ямар ТV? А? Ямар ТV? ML TV. Үгүй. YouTuber. YouTuber. Золбоо TV за. Нэг. Мэдэхгүй яв. Юу ч юм чи. За. Хэнтэй Justin Bieber X. Selena Gomez. За. Гоё. За. Гоё ч гэх. За. Сарантуяагийн нөгөөх нь. Ариуна. За. За. Маскын жүжигчин. Эрэгтэй эмэгтэй. Маск. Киноны жүжигчин ноо маск. Jim Carrey. За. За. Ра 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 а а. Lady Poker Gaga. face. За. Өөнөр чи туршлага чи алж штэ. Single ladies. Гундамагч. За. За. Нөгөө хөлбөмбөгч нь. Мессигийн нөгөөх нь. Роналдо ёо ёо. Ямар тэнэг хэлснэ за. За мэдэхгүй юм байна. За энийг тавч за. Тайлбарлах юм мэдэхгүй юм байна. Амьдрал чамд юу ч өгөхөд эмэгтэй жүжигчин. А юу. За. Дууслаа шүү за. Манай гоё Бултанлаг ах. Чамайг би за. За. Мэдэхгүй. Зөв зөв үзье. За. Олимпийн тамирчин юм шиг байна энэ. Тийм мэдэхгүй. За дуусна. Боцсон гэнэ за. Стефен Карри. Явсан. Оо, 8 0 дээр тоглодог рэпер. Eminem. Окей. Окей. Let's go. Мүү мүү мүү. Оо, за алгасчих байж. Оо юу вэ? За. Алгасчих зүгээр. Оо, наа чи бас алгас. Оо, рах комеди хар. Төгөө, хар төгөө. Окей. Оо, түрүүний надтай нөгөө битээр өгшөрдгүү гэсэн жүжигчин. Битээр өгшөрдгүү дэлхийд. Тэгэхээр дүр мөрийг хэлээч дээ. Дүр мөрийг. Аа, Титаник тоглодог эрэгтэй. DiCaprio. Аа. Оо, энэ чи за дараагийнх. Үгүй алгасаа. Аа, нөгөө нэг FM нөгөө нэг эрэгтэй хөтлөгч. Нямба. Биш ээ, нөгөөх нь нөгөө нэг баахан одоотой мариал шуугилдаад байдаг. Money Train-ийн гитарч хийдэг байсан. Оо, эрэгтэй нэг. Одоо сүүлд улс төрд нэг юм бичээд байсан тийм ээ тийм. За. А, эмч, гавьяат эмч аймар гоё төсөл эхлүүлсэн зүрх алдахгүй гэдэг. Болдсайхан. Аа. Оо, Blackpink Crush Jennie. Аа за. Аа, Зодоон хүний урлагийн нөгөө мастер Хятад Хонконг манай нөгөө ах Jet Li. Аа, нөгөөх нь Jackie Chan. Аа. Аа, оо, After Punk-ийг дуулдаг. А? After Punk. Аа, Bruno Mars. 3 Сагсчин. Эсгээр эхэлсэн. Stephen Curry. Санчир. Санчир юм шүү дээ. Хэд вэ? Хожигдсон байна. Хожигдлоо. Бэлэн үү? 3 И. За. Оо. Морь. Оо, биш ээ биш. За ээж ингэж байгаа юм шүү дээ. Ганц хэвэрт гэхгүй. Нохой. За. За. Хов хов. За. За. За энэ Банан манан ч гэх шиг. Банан. Энэ амьтан шүү. Амьтан миньон. Үгүй банан амьтан. Сармагч. За. За одоо наадах чигээ тооцчих. За чи ингэж ярихгүй шүү. Ярьж болохгүй. Оо за за. За. Чан. Баавгай. Нохой. Муур. За. За. Аа. За. А, энэ ийм шүү. Үхэр. За. За. Аа, бодоод байна шүү дээ. Яг энэ цавраа харуулчихаа. Тахь морь динозавр. Аха. За. Зүгээр хэлбэр бичдэг. Гахай. Самбараа жоохон харуулраа. Аа, за. Туулай. Манай тэр гэсэн амар. Болчихсон юм уу? Болоогүй шүү. Дахиад. За за. Аа, за. Аа. Биднийх дээр амар зүгээр гахаа нохоо гэж гэсэн маа бид тэр дээр амар аримтай өгөх үү. Минж. Мэрэгч юм тийм үү юм бэ? Ийм. Хэрэм. Аа, за за. Аа, за наа чин. Зараа. Ятлахээ. За. Дуусчлаа. Цагаас өмнө дуусчлаа. Хэд вэ? 2 минутын юм уу? За, 2 минутанд дамжаад яг 2 минутанд цагтаа дуудсаг дууссан. За. Анхаар 3 и явсан. Оо. Аа гэнэ. 4 секунд алдчихлоо. Угаасаа. Юу SpongeBob. Оо, үгүй биш ээ. Ийм урт сүлтэй. Аа. Ярихгүй ярихгүй. Оо, ярихгүй шүү. Арслан. Йоо. Вэ. За, би нэг бариад, би нэг бариад. За гэлз гэлз. Ийм бид хоёр дээр ямар муухай амьтан өгд юм те. Ярьцаас шүү дээ хаа. Одоо нэг зураад 30 секунд нь явчлоо. Динозавр, динозавр үлэг гүрвэл дэгдэхээ. Аа, дэгдэхээ. Тахиа. Тахиа. Нөгөө тагтаа. Аа, за. Тагтаа. За. Зүгээр л хоёр тоо. За. Аа, за. За. Самбараа харуулаарай. За. Ийм юу шүү хөөе. Ярихгүй шүү. Сарьсан баг байхаа. Биш ээ. Аа. Буг. Йоо ёо ёо ёо. Юу юм бэ бас арай шүү дээ. Гахай. Биш ээ. Гахай. Бамбарууш. Нөгөө том штэ. Ярихгүй шүү. Pigland. Монгол юм штэ. Мазаалай. Биш ээ. Та болооч. Өө. Штэ. Бид хоёр Баава, баава. За. Баава гэж би хэлээгүй юм уу? Үгүй штэ. За, одоо нөгөөх нь зурах гэж бас хэл. Их удаа зурах юм уу? Йой. Хэлмээр хэлмээр юм уу? Морь. Биш ээ. Цаг дууссан гэнэ. Энэ тэгтээ арай чон биш байх. Чон юм уу? За, үргэлжилж гин да. Жа гууртай те. Үргэлжилсээр л байгаа шүү. Өөрөө дажигж өөрөө бага алдчихад хоёр дэдэ хожигдсон жоо гууртай те. Юу болоо чон уу? Би тэгэл луу байна гэж бодсон. Ингээ хойш ингээд талаар нь. Үгүй биш нөө дандаа абсурд зураг зурсан. Нэг өрөөл юм шиг нэлээ нэг юм жоохон эвгүй те. Чоныг заавал ягаад чоноор нь Такси энэ новшийн зурдаг бол хэмжээгээ бидээ тайм аа гэж болдгоо. Яа зурч чадах. За яг вэ тэгээ унсан бүх шалтаг мундах ш тийм ээ. Тэгээ яг хөө тэгээд хоёр дүүдээ маш их баярлалаа. Тэгээд хоёр ах нь одоо өөрсдөө өрөө даръя. Сүүлийн хэдэн дугаарч одоо өөрсдөө дарж юм да ер нь. Одоо бид тэр ялцгарч яадаг юм. Гэхдээ яг одоо ингээл хоёр зочны маань өөрсдийн маань юу л да. Ер нь тэгэл ихэнх зочд маань хөөрхөн яг бид тэрийг дагаж яваад өрөө энэ хоёр яг үнэн зөв дарж гинүү марж гинүү гэдээ хөөрхөн шалгаа явчтэй. Оо. Яг ер нь орж ирэхдээ бид тэр угаасаа даръя гэж бодсон. Хожсон ч хожигдсон ч. Аа тий. Ер хамт явъя гэж бодсон. Сүүлийн киноныхаа орлогоноос. Тийм тийм. Хамт явъя те Андраа гэдэг. Юуны биш сараа. А би тэрээс хэд юм маань ч ороод ирлээ гэдэг шиг. За окей, тэгвэл манай хоёр маань дагаж байгаа юм шиг байна те. А дагахаар бол бэлгээ өгөө дагахгүй бол больчих гэж бодож байна. За бид хоёр нэвтрүүлгийн Тэр нь яг үнээр баясаг өөрөө алдсан. Ямар их хангалдсан юм бэ та. За тэгээд манай нэвтрүүлгийн дэмжигч. Аа тэгээд манай пак одоо тогооч маань. Бүтээгдэхүүний дээжээс та хоёртой. За баярлалаа. Өргөн барья. За бэлэг маань нэг яаж сандарсан үедээ хөөрхөн бас. Тий юу гоймон дуртай сайхан амьсгалж нийлж байгаа л гоймон гоё. Яагаад юм гоймон ичмээр санагддаг нэрээ тий. Хааяа бүр яг гоймонгоор өлсдөг шүү дээ. Өлсдөг тий. За тэгээд хэдүүлээ дөрүүл явахаар болчлоо. Хоёр дүү маань бас цуг явъя гэж байна. Тэгээд хэдүүлээ хаачвал зүгээр үү? Та хоёр чинь хотод өсөөгүй. Хороололд болохоор чинь өртөө тэмдгүүр байхгүй юм дөө. Ер нь бас нэг юм захын те. Харин тийм манай бол зах руу ах. Хэдүүлээ явчих дөө. Ийшээ Дэнжийн мянган дээшээ нөгөө нэг 70 давхар мавхар. та хоёр жоохон юм үзүүлье дээ. Би ч Анар бол сайн мэдээ. Би тэгэхдээ 70 давхар яг би хөдөө өссөн ч гэсэн би чи орж ирээд энэ хавар чи ингээл одоо л хотын эдээсээ илүү мэдж байгаа шүү дээ. Мэдсэн шүү дээ. Тийм мэдж байгаа шүү дээ. За тэгээ энэ удаагийн дугаарт одоо манай Medico Agency-гийн жүжигчид Анар сайхнай нар маань оролцлоо. Цаашаагаа явж өрөө дарцгаая. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Кореан ресторан. Ерөнхий ивээн тэтгэгч бид таны дурсамж дүүрэн аяллыг бүтээнэ. Кимини Travel. Хамтран ажиллагч баярын ширээ болгон дээр Cat Fruits. 네, 50자. 돈. 형님 이거 전해달라고 하십니다. 바다는 어디 있어? 몽골 사람이요? 예, 몽골 사람. Монгол шиг надад туслаач. 이 사람들은 누구야? 제 동생 좀 데리고 가야겠어요. 이제 그만하세요. 점심은 인간은 항상 사소한 실수 때문에 죽는 거야. Цаана хоёр монгол охин байгаа гэж. хаа. 씨발 뭐야? 3 хүн хараар ажиллажээ. Бурхны визтэй хөгшин гүйлгнүүд. Монгол руу чинь зайлуулж чадна шүү. Би чи хууль цаастаа оруулсан байгаа биз дээ. Цагдаад нь хэлчихье. 다 끝났어. ичко. Бэй. Нийт болчих л та. Бүжиглэж л та. Шаардлага гарвал ширээнд нь жахаа сууч л та. Эхнэр болж байгаа сонин аж юм аа тий. Газраас чи хөрмөө хийж байгаа. Атаархаад байгаа юм ааш. 몽골 여자들도 같이 간다. 뭐야 이 새끼들. 몽골 형사들이라고 들었습니다. 예. 씨발 모르는 거야 이게. Одоо намайг дахиад охин авч ирсэн. 몽골 밴드인데 인기가 좀 있습니다, 형님. 예, 시장 바닥에. Асалбар энэ юм нөгөө цагаан махны хагалгаа хийдэг болов. Нэг орчуул тий. Эхнэрээс мөнгө явуул гэдэг болохоос энд хоёр л та. 오지 마라 이거. 어? 이게 지금 몇 번째냐? Уучлаарай. Амар лугаа, амар лугаа. 못 믿겠어. Миний барьцаасан байна гэдэг. Миний дүрмээ. Яаж вэ? 3 сараар ирсэн монголчууд ийм хогийн юм боддог байхгүй юу? In the House 3 in Korea. Эрхэт төрийн. Эрхэт төрийн. Сүлэн цагдаа. Сүлэн цагдаа. Би цагдаа. Би цагдаа. 9 дугаар сарын 19-ноос Sky Media, Go Plus, Mobi Home Вүүгийн видео сангаас хүлээн авч үзээрэй. Хамтран ажиллагч баярын ширээ болгон дээр Cat Fruits. Ерөнхий ивээн тэтгэгч бид таны дурсамж дүүрэн аяллыг бүтээнэ. Кимини Travel. Нэвтрүүлгийн ерөнхий ивээн тэтгэгч бүгдийг хуваалцъя. Хураны Кореан ресторан. За өрөөдөр үндэсний влог эхэлж байна. Үндэсний влог гэдэг юм тэр. Йоо. Үндэсний яг тэр энэ Монгол хоёр залуугийн тархинаас гарсан. Яа. Original idea дахин давтагдашгүй тий. Дэлхийд хаач байхгүй. Яг юм монголчуудаас гарсан. За тэр чи яг уул нь хоёр дүү холдсон юм бид хоёрыг. Тэгээ бид хоёр зоригоо төрөөр дарахаас ер нь тэгэл ер нь зарчим борчлоо дөө хоёлоорээ. Нилээ явлаа. Нилээ явлаа. Энэ ихтэй юу юм бэ? Чингэлтэй Одоо яг 26 дахь хороо. Гэхдээ бол ер нь Баян Ашуу Дэнжийн хоёрын ер нь завсар юм уу шүү. Далан давхрын урдхан талд. Ороод одоо нөгөө дэвтрийн нөгөө юу санамсаргүй байдлаар за нэг нь хуудсыг хэлээл нэг нь тэрээсээ доороосоо артлаасаа тэр түхэ айл гэж хэлээл. Өө хоёулаа чинь нарна штэ. Та хоёр хэлчих те. Нөгөө хуудсыг нь. Тэгээ штэ. За орох уу. За дараа ойлгосон. Хоёр дарна гэж бодоод яваад. Би хоёр дарна гэдэг байгаа штэ. Сайн байна уу? За сайн байна уу? Өдрийн мэнд. Ажил тавлаг сайхан уу? Юу юуг энийг зөчхөө. Аа тэр. Ашиг орлого арвин уу? Арвин арвин. За, бид хэд өрийн тэтэргээ нэвтрүүлгээс үзчихсэн үү ер нь? Үзчихсэн. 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 За, тэгээд өрийн тэтэргээ нэвтрүүлэлт өнөөдрийн зочин маань манай Анар сайхан хоёр гээд. Оо за. Тийм байна те. Өчигдрөө харж лээ нэвтрүүлгээс. Оо за. Тийм, тэгээд таны үзсэн болохоор бид тэр дагуулад ирээд тийм. Зэн совингоороо. Зэн совингоороо дагуулад ирлээ. Тэгээд манай нэвтрүүлэлт орсон хоёр зочин маань. Тэгээд бид тэр их хожичоо. Тэгээд нэг ганц айлын урд арчий гэж бодоод. Тэгээд хожигдсон хүн нь Зоригоо бид тэр болсон. Тэгээд Зоригоо бид тэр зүгээр жаахан. Та юу байгаа вэ? Өрийн тэтгэр гэж юу? Байгаа. Үзэж болох уу? За. За. За, өрийн тэтгэр. За, сайхан эдэлсэн дэвтэр байна уу? Би энэ мөрөг гэж хүний арднаас гардаггүй. За, би ч бас нэрээ дэлгүүрт бас ингээд Тэгэл ингээд бичээл дарсны өөрөө өгсний дараа л. Энэ хэдэн жил болж байгаа дэвтэр юм? Хавц мавцгүй болсон. Зовлон үзсэн дэвтэр байна өө. Өдрийн хэдэлтэй. Эхнийх нь бол ерөнхийдөө ихэнх дарагдсан байгаа юм те. Тий, араараа. Дарагдаагүй байдлаа дараараа. Дарагдаг бол эндээс л эхэлж байгаа даа. Наад араас чи. Тэгэл ингээ явж байна те. Тий. Ер нь нэг дэвтрээ нэг юм шинэчлээд системжүүлээд Тийм юу гарсан гэсэн. Систем шиг. Тий, тэр шиг юм жоохон системжүүлээд сайн нэвтрүүлгийг яг үзээрэй гэж. Тэнгүүд эхэнд нэг би нэг систем ярьсан байна. Өрийн бодлогын түвшинд юм ярьсан байгаа шүү дээ. Бас бодлогын түвшинд яаж системжлэх вэ гэдгийг ер нь зааварчилгаа маягаар сургалт болоо орсон байгаа. Байгаа юм байна уу, байгаа юм байна. Тэгэхдээ ер нь ингэчүүл дээр юм байна. Хоёр шүү дээ. За, араасаа тэдэх хуц дээрээсээ тэтгэл гिचүүл ер нь бас Тэгээд их За, сонгоё. За, тэгэл одоо сонгоё доо. За, энэ хамгийн ард талд нь гэж. Ард талд нь. За, чи араасаагийн сонгохгүй дээрээсээгийн сонгохгүй. За, би араасаагийн сонгоё. За, тэг. За, араасаа 3 дахь хуудас. 3 дахь нүүр шүү зээ. За, 3 дахь нүүр. За, сайхнаа айлын хэлээрэй. Энийг тооцохгүй те. Айлын хэлээрэй. За, би айлын нийлэн те. Яг араас л яаж байгаа юм энэ байхгүй. А, араасаа л явж байгаа нь энэ юм байна те. А, тэгвэл зөв зөв. За, тэгвэл араасаа бол одоо энэ дуусч За, энэ 3 дахь нүүр нүү? А, энэ нүүр маань богинохон юм байна зэ. Тэ, тэгэхээр за би тэгвэл 4. Дөрөв дахь айл. Энэ чинь тэгээд дөрөв гэхээр чи ард талынх нь бол явчих шээ. Энэ ингээд нэг айл яваад. Тий, нэг айл л явж байна тий. Аа, за ингээд нэг айл явж байгаа юм байна. Байж тэ ингэж чи. Ингээ бас нэг айл. А, дөрөв гэхээр урагшаа нэр явж байна тий. Тийм байна. Системгүй байх шүү. Учир нь ойлгохгүй бас байгаад байна шүү. Нэг дахь айл заяа. Хоёр дахь айл. За. Тэгээд дөрөв дахь айлын л болчих штэ. Энэ хэд айл вэ? Энэ нэг ингээ хоёр айл уу? Хэд айл вэ? Үгүй наа чи бол ганц ганц хүний л өр байхгүй. За, эндээс нь би тоог нь хэлье. За тэг, за тэг. Төхөө. За. Дөрөв дахь нүүрийн дээрээсээ заяа. За. Дөрөв. Яа. Дөрөв дахь нүүрийн дээрээсээ. За, нэг тэр мөн үү? Судлаан зөж байгаа юм шиг. Хоёр дахь нь мөн үү? Энэ дарагдсан байна те. Гурав дахь нь мөн үү? Аха. Дөрөв дахь нь юм уу? Тийм л юм байна. Ээ. Хэд байсах? 5700 юм байна. Нэг хөрхий. За, Уул нэг эвтэйхэн. Тав дахь нь бас 11400 юм байна. За, 6 дахьтаа давах. 5 4 5 6-г. За, энийг сонгоё. 200 тайлгасан чинь энийг сонгоё. За, тэгвэл ардаа манай хоёр ялсан хоёр оролцогч маань энэ айлыг сонгочлоо. Энэ айлын өрийг нэг удаа дараад өгчээ те. Утас нь байгаа юу? Утас нь байхгүй те. Өө. Утас руу нь улна ингээд өрөөд дарцсан шүү гэж хэлжүүл бас эвтэйхэн байдаг. Энэ өөрөө удаж байгаа өрөө. Нэг сар гарan л болж байгаа. Аа, зөв зөв зөв. Утасгүй ч хоёулаа дарчих идэх хүн айл чинь тэгвэл. За, тэгээ тэгээ юм. Тэг. За, окей. Өөрсдөө л. За, балаа гэж байгаа. Тэгээ ингэтээ. Балаа гэж байгаа. За, бид тэр тэгээд ямар ч айл байсан амаагүй тэг утас муц нь байхгүй ч хамаагүй тэгээд за Азаагийн өр ингээд дарагдсан шүү. Ямар дэлгүүр билээ? Маргад. Маргад. Маргад дэлгүүр дээр Азаа өр тавьсан байна. Аа, тэгээд Азаагийн ард талд чинь Алтан заяагийн дүү гэсэн биш үү бүр. За, тэгээд та өргөө боллоо шүү. 199 Эндээс уншуулчих. За. 199 500. Аа. За. 199 500 гэсэн байсан тий. Тийм байсан. 199 500 800. Код. Ингээ 74.5. бид хоёр харин ингэдэг юм уу гэж бодлоо. Бас энийг зориод ирсэн. Аа. Тэгээд нэг айлыг ч гэсэн бас бид хоёр бас чадах чадхаараа нэг айлыг бүр сонгож байгаад яг тэр энэ гэлгүүгээр Аа, за. одоо тэд дэх нүрийн гэлгүүгээр эгчээс гоё асууж байгаад те энэ хавьдаа бас нэг боломж нь нэг хараахан болоод идэггүй те. Тэгсэн мөртлөө хичээгээд байдаг ч юм уу. Та нэг энэ айл нэг энэ айлын л өрийг дарчвал зүгээр дээ гэсэн айл байвал хоёр дүү нас саналаараа нэг айлын өрийг бас дарчдаг юм уу гэж бодоод. Гэтэ нэг их биш гэж те. Олон Гэтэ бас өөр нэг тийм дээ. Олон хүүхдүүдтэй гэдэг ч юм уу те. Олон хүүхдүүдтэй. Өртгоолсон гэдэг ч юм уу. Тиймэрхүү айл байвал их зүгээр байдаг. Ингээд яг ороод ирсэн чинь нэг дурсамж сэдэрлээ. Намайг 11-р ангид байхад манайх дэлгүүртэй байсан байхгүй. Тэгээд энэ дэвтэр чи яг л байдаг байсан. Тий. Айгуу зузаан. Дэвтрийнх нь эзэн нь байсан байх. Би тий бичдэг. Тэгээд олгогч байсан байж тээ. Тий, ер нь тийм юм дээ. Тэгээд энэ дэвтрээс утга учирыг айгуу сайн ойлгож байгаа. Манай энэ айл юу? За. Айгуу олон хүүхэдтэй. Аа. Эдгээр ч одоо хэд 5 6 ч хүүхэдтэй байна уу да. За. Эхнэр нь ажилгүй гэртээ байдаг, нөхөр нь ч гэсэн ингээд яг тогтсон ажил байхгүй яадаг юм байл байхгүй. 7 сарын 7-наас гэж байгаа ингээд бичүүлээд байдаг. Яг хөө тэгээ хүүхдийн мөнгөн дээрээс мөнгө төгрөгөө ингэж бага багаар яадаг юм байл байгаа байхгүй. Энэ алиг бол нь сонгуул арай нүдэ бас илүү байна. 442 мянга 40 төгрөг гэж байгаа байхгүй. Энийг нь дарч өө те. Энийг дарч дөө. Яг юм би хоёр зочид. Багаар яасан ч яаж болно. Энэний утсан байх боломжтой юу? Олж болно. Энэ яг юм байдаггүй тгий. Ийм өндөр дүнтэй та хоёр ч хожигдоогүй байж ийм өндөр дүнтэй байгаа яах. Эсвэл дөрвөл хуваагаад дарчих уу? Түүх үү? Тэгвэл хоёрыг ингэ шатааж болохгүй байхгүй яах. Энэ бол ямар зүгээр. Зүгээрээ хоёр дүн зүгээр. Тийм. Ийм гоё нэвтрүүлэгт бас оролцож байгаа юм чинь. Тийм. Тэгээ яг жинхнээсээ яг сэтгэлээсээ гоё. 200 хаа юм бэ? Яг гоё сэтгэлээсээ тийм. Гоё энэ нүрийг нь дарчи. Тэгээд ямар нэгэн архи тас маш өөр бол байхгүй. Зургаан архи марх авдаг юм уу те? Бүр архиар уудаггүй юм. Бүр архи марх угаасаа уудаггүй байх юм. 7 сараас хэлсэн юу байна? Аваа юм биш. Бичэлтэй байна. Одоо гэхдээ араа ийм ч дараа. Одоо 11 сар гарч байгаа юм чинь. Тийм өгч чадахгүй байгаа гэсэн үг байхгүй юу? Тийм гоё гоё. 7 сараас энэ гоё юм байна. ингээ харахаар яалтчгүй л гэр орондоо нэг юм талх малх авсан, хүүхдүүддээ авсан үнийн дүнтэй юмнууд байна өө. Нээрээ. Тийм. Жирэгтлэгдсэн. Анх 7 сарын 7-ноос эхэлсэн. Sprite гэж юм за. Хаяа нэг ундаа авч уудаг юм байна. За удаан. Өглөөний сүү дөрвөн ширхэг нарийн боов за юу нэ. Будаа, шар будаа гэсэн байна. Нэг ийм өгүүлэг байдаг мэдэх үү? Нэг гурван хүүхэдтэй айл ясна нэгэ. Нэг том коробка түмний спрайт чинь тансаглал шүү дээ гэдэг. Ийм өгүүлэг байдаг шүү дээ аймар хөөрхөн. Ах хүн дүүн жоохон эмзэг шүү хаа. Явчих гээд байдаг шүү. Жоохон бус төхөөд ирсэн те. Тэгээ энийг харсан чинь бас гоё санагдаж байна. Хоёр дүүн сэтгэлээсээ яг энийг энэ үрийг ажиллаж хүрээд ир гэж байна гэж ялчихсан. Өө явчихлаа. Авчраад ирэхгүй. Үгүй байхгүй гэн уцаахгүй гэн. Тэнгүүд өөрийг нь дуудчихгүй юу? Ээ за яах. Манай хүмүүс үр дарсан улсуудад царай царай зүсийг нь харуулад яах. Ингээл та орж ирэхгүй гоё. Зста дарцсан шүү тэр хүмүүс. Тэрийг нь угаасаа телевизээр гарчин YouTube дээр тавьчих заа. Айгуул энийг үзэх л ах л да. За окей одоо ингээд манай Анар сайхан хоёр ингээд дарч. За тэгээ. Аа сайхан өрийн дараа. Найз харж байгаа. За энэ найз маань одоо тэгээд эндээс эхэлж байна уу те? Би барьдаг. Эндээс эхэлж байгаа те. Эндээс би барьдаг. За ингээд. За ингээд сайхан бүгдийг сайхан. Масло, чихэр, сахар гэдэг дандаа яг айгүй олон хүүхэдтэй тийм байлгаа. Ахуй хэрэглээ нийлээд байгаа юм те. Угаасаа нөхөр нь ууж муудгүй юм уу тэгэл. Зөв. Яг л Тэр чи одоо ингээд 40 хэдэн дугаар хийсэн байна. 240 солог гэдэг шиг. Тэгээ бараг 50 дугаар хийсэн. За 500 айлын үр дарсан. За тэгээд хэдэн зуун байлаа? 500 айлын үрийг дарсан байна. Нөгөө нэг дугаар могаар дээр нөгөө дэвтрээр нь дарж марж байсан. Тэгээд 70 80 100-аад айл дарч. Тийм карт уншуулъя гэсэн үү те? Сайхан дэвтрийн нүр дарж ирсэн үе би. Дараа нь яхаа нэг зомбааж байгаад нэг залгахгүй хоёр дуу. Мөнгөтэй болсон шүү гэсэн. Кино миноны орлого яг гүйцэд орж ирж мирээд. Одоо дэвтэр олъё гэдэг. Тэр үед өргөө мөнгөө бүтэн өгчлөө гэдэг. Санаа чи анх ингэж төрж ирсэн. бид тэр чи ингээд бас нэг ганц нэг хөтөлбөр байдаг. Кино шинд ордог те. Тэгэл ингэж байхдаа ер нь хоёулаа бас нэг юм зүгээр л хувь хүнийхээ те уран бүтээлч хүмүүсийнхаа сайн сайхны төлөө нэг жижигхэн юм цуглуулж байгаад тэрийгээ бас нэг өөр юм юмд ингээд зориулчихъя гэж байгаад тэгэж ярилцж байгаа л энэ санаа чинь үүссэн байхгүй. Тэгэл танд маш их баярлалаа. За их баярлалаа. Тийм маш их баярлалаа. Тийм ээ, ийм буянтай сайхан ажиллаж. Хоёр зочиндоо баярлалаа. Оо та нартаа баярлалаа. Ийм гоё нэвтрүүлэгт бас орж байгаа юм чинь те. Тий. За ёстой их баярлалаа одоо. Энэ хүмүүсийн өмнөөс баярлалаа. Та тэгэл орж ирэхлээр нь дарцсан шүү гэж хэлчихээрэй те. Тэгэл. За тэгээ. За баярлалаа. Энэ олон хүний бас итгэл хүлээлгээс өр зээл тавьдагт баярлалаа танд. Маш их баярлалаа. Яг үнэн те. Дараа ирэхэд дөрөв давхар болцсон байж байгаарай. Тэгээ тэгээ. Жоохон системтэй болчихвол гэ. Нөгөө харсан харсан. Болж байгаа тэр. Окей. За гарах уу. За баярлалаа. За влог маань бас гоё боллоо те. Сайхан дугаар боллоо. А яг өр дарсан хүн маань энэ хавьд нөгөө бүгд ер нь бие биенийг л мэдчихээд шүү дээ те. Тэгээ ороод ирлээ. А гэхдээ нэвтрүүлгийн дүрмийн дагуу ер нь бас бидний шийдвэрийн дагуу царай цэсэн гаргаад яах юм. Хүнтэйгээ уулзлаа. Сэтгэл бас гоё болчлаа те. Ийм ямар гоё мэдрэмж төрдөг юм бэ те. Яг ингээд гараад ирсэн чинь нэг сонин нэг юм гоё мэдрэмж бас төрдөг юм байна. Тийм ээ найз нь бас хувцас хунар бэлдээд нөгөө хоол унд бэлдээд ингээ явахаар айгүй гоё идэг шүү дээ. Би бас нэг хувьдаа өөрөө ингээ явнаа. Зүгээр сайхан хүмүүс баярлалаа. Чимээгүй хүн те. Тий. Тэгээ хоёр ахтаас баярлалаа. Та хоёртоо баярлалаа. Тэгээд өөрсдөө хожигчоод авцарч ирээд нэг ягаад шатаагаад гэдэг шиг те. Тэр өөрсдөө нөө сэтгэлийн жаргал эдэлж байна. Тий, тий. Ер нь бол тийм шүү. Гээл өдөр болгон л хичээгээл. Хоёр ах нь хичээгээл. За тэгээ энэ удаагийн нэвтрүүлэг маань энэ удаа энэ хүрээд өндөрлөж байна. Аа мэдэхгүй байж хэсгийн жүжигчин Анарсайханаа нар байлаа. Урилга хүлээн авсан хоёр дүүдээ маш их баярлалаа. Зөндөө олон гоё уран бүтээлтэйгээр кино театруудынхаа танхимд дахин дахин уулзацгаая хэдүүлээ. Олон олон уран бүтээл нь гоё олонний хүртээл болох болтугай. Кимини Travel, за мөн дээрээс нь Хурааны ресторан байлаа. Нэвтрүүлгийн ерөнхий ивент нар байлаа. Энэ олон дугаарын турш хамт үзэгчдэд маш их баярлалаа. Урт хугацаанд 2 жил болчих. 2-ын 49 хоног гэдэг шиг бид нар чинь ер нь 49 дугаар явцсан байх. Тэгээд энэ олон дугаарын турш хамт байсанд маш их баярлалаа. Та хоёртоо баярлалаа. За баярлалаа. Нэвтрүүлгийг үзсэн бүх хүмүүстээ талархлаа. Бид хоёрын subscribe ерөөсөө явахгүй байна. Энэ хоёр 49 хоногод 100 мянга болсон. Бид хоёр 49 дугаар хийхэд 49 мянга хүрээгүй. Гоё subscribe дараад өгөөрэй. Тэгээд одооноос YouTube-д хийж эхэлж байгаа. Тэгээд ер нь идэвхтэй гоё болж байгаа шүү манайхаан. Баярлалаа. Өрийн дотор нэвтрүүлэг маань энэ түрээд өндөрлж байна. Тэгээд бүгдэнд нь аз жаргал хүсье. Бүх зүйл талархлаа. Байн байн байн.